Сайн байцгаана уу? Гэр бүлүүдэд зориулсан цовруул бичлэг шинэ дугаараар хүрч байна. За өнөөдрийн гэр бүлүүдэд өгөх итгэл найдвар хэмээх одоо энэ цовруул бичлэгийн маань сэдв болвол муу зуршил, муу зуршлууд гэсэн ийм сэдвийн талаар ярилцах нэ. За ер нь хүн төрлөختөн бол өөр анхнаасаа л гим нүгэлтэй тийм төгс биш шүү дээ тийм учраас хүн болгонд л хувьдаа тийм муу зуршлуудад байгаад байгаа. Тэг ер нь гэр бүл болсны дараа энэ бие биенийхээ муу зуршлуудыг хэрхэн яаж эргээр за ингээд сольж за тэр муу зуршлыг энэ бүр байхгүй болгож одоо болдгийм бэ. Чи юу гэж бодож байна? Байхгүй болгодсон бэ? Тий. Зарим хүмүүсүүд бүр ингээд одоо жишээлбэл одоо юу гэдгийг тавиг татдаг юм уу, архиудаг ч юм уу тийм хүмүүс ингээд гэр бүлтэй олсны дараа эсвэл үр хөвгтэй олсны дараа бүр ингээд тэрийг бүр ингээд хайчдаг шүү дээ тий. Тэр нэгсэндээ тэр нь одоо бүр ингээд байхгүй болчихно гэсэн үг шүү дээ. Тэр яаж юм тэр гол нууц нь юу юм бол? За би болохоор одоо яг нөгөө хосуудын харилцаа гэдэг талаас одоо нэг гэр бүл гэдэг талаас одоо энэ муу зуршил одоо ер нь бол төгс хүн гэж байхгүй бүгдээрээ л алдаа дутагдaltaй янз бүр байгаа тий. Тэгээ гэр бүл нь яг тэрийг бас засаж залруулдаг газар нь бас биш нэгдүгээр шүү дээ. Зарим хүмүүс ингээл гэр бүлтэй болохоор л би ингэн тэгин тий. Одоо сайн чиний хэлсэн шиг. Тэр хүн гэр бүлтэй болно уу болоогүй юу? За тэр хорт муу зуршлуудаас татгалцах уу болох уу гэдэг нь бол тухайн хүний сонголт баг. Харин яг гэр бүл гэдэг кейс дээр одоо энэ янз бүрийн олон янзын муу зуршлууд байна тий. За тэгээд гэр бүл болсон зорилго нь өөрөө тэр муу зуршлуудыг байхгүй болгох зорилго бол огт биш. Харин гэр бүл болж байгаа зорилго нь юу вэ гэхээр хамтдаа илүү сайхан амьдрах, хамтдаа бие биенийгээ түшиж тулах тий ерөнхийдөө ярих юм бол за харин яг гэр бүлийн харилцаанд одоо энэ муу зуршлууд яаж нөлөөлдөг вэ гэдэг талаас нь ярих юм бол жишээ нь за хамтдаа ингээл сайхан хийж бүтээгээл те ингээл одоо юу гэдэг нь тгээс эхэлсэн бол тгээс эхлээд ингээд амьдралаа бүтээн байгуулна, босгон байгуулна гэж явж хахад за яг энэ гэр бүлийн харилцаанд сөрөг нөлөө үзүүлдэг юм муу зуршлууд байна. Жишээ нь одоо өглөө их унтах ч юм уу те эсвэл ингээд одоо гэр бүлийн хүн ямар нэгэн байдлаар мөрөөдөө тоглоом ч юм уу те иймэрхүү донтох гэр бүлдээ зарцуулах цагаас илүү их цагийг өөр юмд зарцуулдаг тэр муу зуршлууд. Энэ муу зуршлуудыг бид нэр аягүй сайн ялгаж салгах хэрэгтэй. Тэрнээс биш одоо төгс хүн гэж угаасаа байхгүй тий. Одоо юу гэдэг төгс хүн хайж олоод би тэр хүнтэй гэр бүл болно гэвэл боломжгүй. Бас гэр бүл болонгуудаа одоо би чамайг төгс хүн болгоно гэдэг бас боломжгүй. Тэгэхээр нэг энэ муу зуршлуудыг хэдүүлээ ингээд ялгаж салгах хэрэгтэй юм шиг байна. Жишээ нь за энэ зуршил бол гэхдээ муу зуршлуудыг бүгдийг нь хүлээн зөвшөөрч ин гэсэн үг биш шүү. Бид нэр нэгэнд зориг маань өөрөө одоо энэ хүнийг засаж залруулах гэж биш. Одоо нэг юм яхаа алдсан хүнийг аваа суудсан юм шиг тий. Тэгээд тэр хүнийг засаж залруулахад ингээд хайрын цагаа үрээд хэрэггүй тий. Харин юунд цаг заваа зарцуулах ёстой вэ гэхээр одоо үнэхээр одоо муу зуршлуудыг ингээд за энийг төрийн шин тавьчих. Энийг бол яалтч одоо засаж залруулахгүй болохгүй гэдэг юм дээр илүү ач холбогдол өгөөд жишээ нь одоо түрүү чи хэлсэн таны гэр бүлтэйгээ хамт байх цагийг яг аль нь хамгийн их охироогоод аль нь яг та хоёрын хоорондох харилцаанд сэв суулгаад байна. Тэрийг ингэж ялгаж салгаад за тэгээд тэрэн дээр ажиллах хэрэгтэй. Мэдээж хэрэг энийг бол ганцаараа хүн өөрөө дотроо дүгнэлт хийж за энэ зуршил дээр ажиллая, энэ дээр ажиллахгүй гэж бол ерөөсөө болохгүй. Харин яах хэрэгтэй вэ? Хамтдаа ярилцах хэрэгтэй тий. За тэгээд чиний хувьд ер нь одоо за муу зуршил ер нь хосуудын харилцаанд одоо нөлөөлдөг гэдгийг бол угаасаа хүлээн зөвшөөрч байгаа тий. За тэгээд сая ярилцах гэж юм. Жишээ нь ямар байдлаар ярилцах уу? Яаж ярилцах уу? Зарим хосууд бол ингээд нэг байглаасаа одоо юу гэдэг ингээд их нэртэй муугаа харуулахгүй ч юм уу, нөхөртөө муугаа харуулахгүй ч юм уу. Эсвэл ингээд эрэгтэй хүн байглаасаа сэтгэлээ нээдгүү, ярьдгүү гэл ч юм уу те. Ийм нөхцөл байдлууд байдаг. Тэгвэл яаж ярилцах ёстой вэ? Тэгэд
ер нь бол ярилцлагын хамгийн гол нөгөө нэг чухал одоо key гэдэг юм уу те. Тэр нь бол ер нь бол их зөв дуу хоолойны өнгөнөөс. За зөв үгнүүдийг ашиглах нь аюу тийм ярилцлагыг амжилттай болгох юм санагддаг байхгүй юу? Жишээ нь одоо эрэгтэй бол эмэгтэй хүмүүсийн онцлогоос шалтгаалаад эмэгтэйчүүд чинь илүү их яриасаг тий. За тэгээд бүр тэр дундаа аюу олон зүйлийн олон төрлийн олон сэдвийн хүрээнд бүр ингэ өсчиж ярьдаг тий гэдэг. Тэгтэл нөгөө талд эрэгтэйчүүд маань илүү нэг зүйлд анхаарлаа хандуулдаг. Хэрвээ ярилцах байгаа бол яг юуны тухай ярилцах гээд байгаа юм бэ гэдгийг аюу сайн дотроо бодоод тий. Тэгээд одоо сонсохдооч бас муу ижлэх юм бас тэгж анхаарал хандуулдаг баг. Тийм учраас миний хувьд бол хин нэг одоо би бинийгээ шүүмжлэхгүйгээр тий буруу шаахгүйгээр тий одоо юу гэдгийг энэ муу зуршил нь одоо бидний амьдралд нөлөөлж байгаа гэдгийг маш тийм зөв аргаар гэдэг нь болохоор зөв үг хэллэг ашиглаад тэгээ мөн бас их дуу хоолойны өнгөө бас их зөв байлгах хэрэгтэй баг. Тэгжиж нөгөө хүн бас одоо тийм магадгүй тийм эрэгтэй хүмүүс сэтгэлээ нээж ярилцахдаа муу байх юм бол бас илүү сонсох боломж нь бүрдэх баг. Тэгэхгүй бол заримдаа ингээл хүмүүс чи айгүйх тийм тий чиний л одоо энэ л байдал болохгүй байна тий одоо ингээл чи л юу н болохгүй байна ч юм уу ингээл цаашлаад нөгөө нэг бүр илүү ингээл бүр гүн өөр сэдв рүү ороод тий нөгөө гол асуудал аюу ярьж тухай гэдэг чинь. Тийм учраас ер нь бол аюу тийм зөв техникээр ярилцах нь хамгийн том чухал. За та бүхэн ойлгосон бах ярилцах зорилго нь буруутгах биш. Тэнцэнээс шийдлийг олох зорилготой байх хэрэгтэй тий. Тэгээд харин ярилцаад ойлголцсны дараа муу зуршлаа сонгох уу гэр бүлээ сонгох уу гэдэг нь өстой тухайн хүний тий ухамсарын асуудал болно. Тэгээд бид нар бурхнаа бодсон ч тий бурхны биднэрт юу гэж хэлснийг бодсон ч гэсэн тэр Библийн зарчмыг бодсон ч гэсэн тэр ер нь бол бүгдээрээ л одоо эцэгчин төгс байдгийн адил та нар ч гэсэн төгс бай гэд хэлсэн байгаатай адилхан бүгдээрээ л төгс байх гэж хичээх нь бидний одоо хийх ёстой зүйл. Гэхдээ төгс байж чадахгүй нь бол дараагийн асуудал. Өөрөөр хэлбэл одоо хинч төгс байж чадахгүй. Гэхдээ энэ би төгс байж чадахгүй гэд хорт муу зуршлуудтайгаа эвлэрээд тэрийг ингээд байнга байлгаад тэр нь тэгээд таны гэр бүлийн харилцаанд бүр нөлөөлөх үе хэмжээнд бас бүү байгаасай гэж бас уриалж байна. За чамд нэмж хэлэх юм байна уу? Байхгүй. За тэгээд та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Bye bye.